амнааттай холбоотой заалт 42-5-ыг хойшлуулсан. Хойшлуулсан үндслэл юунаас болсон бэ? Яагаад хойшлуулах болов гэхээр Онтрагийн хэлтсэрийг хийх хүртэл хугацаанд хойшлуулах шаардлагатай гэдэг саналыг Батнарамдал гишүүн Монгол Ардын намын бүлэг дээр гаргасантай холбоотой энэ асуудал өнөөдрийн хүртэл үргэлжлээд явж байгаа. Үргэлжлээд явж байгаа. За шалтгаан нь юу юм гэж? Хойшлуулах ямар шалтгаан юм? Онтрагийн хэлтслийг хийх хүртэл гэхээр онтра гэж юу юм? Онтратай яагаад холбогдоод байгаа юм? Энэ амнаатын өсөн нэмэгдэх хувь хэмжээ. За онтра бол компани. Rio Tinto компани одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Оюут толгой төсөл үндсэндээ 3 бүлэг ордоос бүрдэж байгаа. Хьюга, оюутын орд бол өнөөдөр ил урхаа явуулж байгаа. Хойд хьюгийн өмнөд хүүгээгээ 2 том одоо ордын хамгийн том нь хойд. Энэ нийт одоо манай нөөцийн, оюутлогын нөөцийн, оюутлогын бүлэг ордын нөөцийн 50-аас илүү нь энд байгаа. Энэ орд бол дэлхийд маш томд тооцогдох цөөхөн ордын нэг. Маш баян агуулгатай нэлээд гүнд байдаг ийм орд. Энэ ордын хойд хэсэг нь, хойд хьюгагийн одоо хойдлын хэсэг нь, дээр нь хьюгагийн тал нь энэ Онтра гэдэг компани эзэмшиж байгаа 2 лиценз төр байна. 2 лицензийн асуудал. Өнөөдөр энэ Онтрагийн хэлтслийг хий гэдэг бол Онтра гэдэг компанитай хэлтслийг хийх тулгаж амнаатын хуулийг хойшлуулж байгаа юм л да. За магадгүй хамаагүй Онтратай ч байна уу, Rio Tintoтой ч байна уу, тэр 2 лицензээ ашиглах хэлтслийг бид хийж болно. Гэхдээ өнөөдөр техник эдийн засгийн үндэслэл нь Онтра дээр гараг байгаа. Rio Tintoгийн туйлын хүсэл мөрөөдөл бол өөрийнхөө тэзүү дотор оруулж одоо бодсон Риогийн скалгаар хийлгэсэн тэзүү дотор байгаа энэ Онтрагийн ордыг яг энэ тэзүүгийнхаа хүрээнд батлуулж аваад одоо байгаа хөрөнгө оруулалтын гэрээ, одоо байгаа нөхцөл рүүгээ санхүүгийн одоо хөрөнгө оруулалтын нэртэй санхүүгийн луурын схем рүүгээ оруулах хүсэлтэй. Туйлын хүсэл мөрөөдөл нь энэ шүү дээ. Хамаагүй бид нар Онтратай ч юм уу эсвэл өөр нэг газар хий. За Риотой хийж болно. Тэгвэл оюутлогын эзэмшиж байгаа одоо явж байгаа төсөл тусдаа дахиад бид энэ Онтра дээр тусдан тэсүү хийж энэ асуудлыг гаргах ёстой гэж би үзэж байгаа. Хөрөнгө оруулалтын гэрээгээрээ тохирч явах ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр манай зарим гишүүд энэ бол амнаатын усан нэмэгдэх хувиа бууруулчихаар Онтра дээр бага амнаат ноогдуулах гээд байна гэж буруу ойлголттой ч байна, зарим нь толгой эргүүлчих байна. Ард иргэдийн толгойг эргүүлж байна.